Багийн хамгаалагч Отгонбиеийн давлалт. Намд болох байхгүй. Мизухо. За, албаны гардаг гадуур дунчлаа. Хамгаалалт хоцорлоо. За, дараагийн давлалтыг Мизогүчи Юрика амжилттай хөдөлж явсан. Буянжаргалын довтолгоо. Синклерийн даруй самж болохоор сул оруулсан. За, энэ дээр гол таалт хөдөлсөн Буянжаргалын довтолгооныг ард хамгааллаа. Баянжаргал хаалтны гартаа довтлоо. Баянжаргал хаалтны гартаа хэрэгцээ. Зохион байгуулахад мөнгөн медаль хүртсэн бүрэлдэхүүний 3 ч тоглогч байна да. Урхажин клубын багт. Хоёрын хаалтнаас болтолж довтлоод оноогоо авсаа. 4-4 рүү тун сайхан. Пүлэнсийн хууралт. Баянжаргалын хамгаалалт хөрөмжтэй болсон. Араас нь Мизухо Юрикэгийн хамгаалалт бас сайн хамгаалалт байна. Баасан дулаан довтолгоо явсан, албаны гар байсангүй. Довтолгоо талбайн гадна унаж эрг. Нүдэр мөнгө оновчтой. Гурван араас Нинжол өөрөө явсан. Торноос сулраад орцоо. Баянжаргалын довтолгоо, Баянжаргалын довтолгоо хамгаалалтаас талбайн гадна унаж байна. Торноос цаад хамгаалалтнаас Пага ирсэн хоёр ч дэлхийн аварга тоглосон тоглогч байж шүү эмэгтэй дээр. За, өмнөх дэлхийн аварга, өмнөх олимпийн наадамд өрсөлдсөн 16 11 Анужингийн давлалт. Буянжаргалын довтолгоо. Баянжаргалын довтолгоо. Нинжалраар тавгаасан дараагийн баасан тулан. Мизухо. За, шугам руу довтолсон довтолгоо албаны гар байхгүй. Анужингийн довтолгоо. За, зайтай холболтон дээр довтолгоогоо хийсэн. Довтолгоо торноос гарсангүй. Баасан тулын давлалт. За, сүүлийн давлалт орсонгүй. 25 19-оор Минтонотов эхний үедээ хожлыг авлаа. Олон улсын жирийн мастер Отгонбямба 2 дугаар ээлжийн тоглолтыг эхлүүллээ. Мизухогийн довтолгоо, Юрикагийн хамгаалалт, сайн хамгаалалт байна. Нинжулрын довтолгоо шугам дагуулж зохиод оноогоо өдөглөө. Нинжулар хожлоо авцсан. Натурбаксын оноо тэнцээд оноогоо дээр гарчиж байгаа шүү. Минтонотов эрэгтэй баг. За, Нямдаваг Анужин солилцоогоор орсон байна. Нинжулрыг аваад тоглогчдоос Баянжаргал, багийн хамгаалалтын тоглогч Батжаргалын Нямдулав нар Минтонотовын бүрэлдэхүүнээс тоглож байгаа. Уурхай клубын бүрэлдэхүүнд Батбаярын Өлзийн Ням, Эрдэнэсхийн анхцууд Полисийн давлалт. Намын довтолгоо. Инхшиг довтолгоо ороод ирэнгүүт нь дарлаа. Баасан дулан хаалтны гарч эргэлзсэн. Солон Баат. Нинжулар хоёрын хаалтнаас бултуулсан. Довтолгоо амжилттай. Өнгөрсөн улиралд маш сайн тоглолцоосон. Медаль ч их ойрхон байсан да өнгөрсөн улиралд. Нинжээ Синклер хаалтны гарсан Матын урангоо орж ирж өндөр тоон дээр орж байгаа солилцоонууд бас маш үр дүнтэй байгаа шүү. Тэр гоё. Пулинс, Шелби Пулинс баригдсангүй. Баянжаргал дэмжлэг харамсалтай өгсөн. Түмэнцгийн холболт орцсон ороод ирсэн хүн дээр Олома дарлаа. За, тавын булан руу хуураад оноогоо авчиж байна Булгаа. Тоглож байгаагийн 5 нь хаалтны оноо. Буянжаргал 8 оноотой тоглолтыг үргэлжлүүлж байна. Холбогчийн хаалтны дээгүүр довтолгоо явуулсан Буянжаргалын хамгаалалт. Нинжулрын хууралт хаалтнаас гаргасан. Нинжулрын хоёр дахь ээлжийн тоглолтын төгсгөлөө хийлээ. За, эмэгтэй богдоос өнөөдөр ижил алтай төгрөгийн буян хилчин тийж клубтэй тоглолт явагдана. Эрэгтэй богдоос Натур Бакс Дархан Монголсын энэ тоглолтын дараагаар явагдах тоглолт байна. Нинжулрын довтолгоо яваад сөрөг довтолгоонд Мизуха хуурсан. Оломоогоор сул бөмбөг. Мизухогийн довтолгоо Мизухо дээр хаасан. Арай л Оломо тэр нэг хаагаа давуулаад довтлоод давалтан дээр ачлаа да. Ур хуурсан Нинжулрын хамгаалалт. Нинжулар хаалтны ард хуурсан Баянжаргалын довтолгоо. Пүлинс сулруулад оруулж байна. Пүлинс хуураад оног авсан. Тэдгээр мөгөөмчтэй. Давтыг гоё үлээж авлаа. Гацын хаалт явсан хуурсан Пүлинсийн уралд. За дөрөв дээр хурдтай ирж байгаа холбоотыг гаргаж авсан. Хэмжээ хоёр л байгаа юм уу да. Баянжаргалын довтолгоо Шелби Пүлинс сулруулад оруулж байна. Баасан тулын довтолгоо. Хоёр хаалтаас онцоо. Эхний тойргийг өндөрлүүлсэн. Энэ тойрогт бас хүснэгтийн байраа хадгалсан хэвээр л байгаа шүү. Энэ тойрогт 3 ажилласан байгаа. Эхний тойрогт 4 ажилласан. Баасан тулын давлалт. Дөрвийн араас энэ улирал эмэгтэй багуудаас гарааны бүрэлдэхүүнд 3 гадны тоглогч гаргахыг зөвшөөрсөн нь бас нэлээд олон сайхан шилдэг тоглогч нар ирлээ. Холбогчийн байр дээр, хамгаалагчийн байр дээр, довтолгооны байр дээр олон сайхан шилдэг тоглогч ирсэн. Довтолгоог болсон. Мизухогийн давлалт амжилттай. Оломогийн хууралт. За Синклер хоосон. За энэ үе дээр л Оломогийн хаалтууд одоо хэрэгтэй дээ. За төгсгөл хийлээ дээ. Баянжаргалын довтолгоо. Нинжулрын довтолгоо. Хамгаалсан сүүмэн дээр Ануужингийн хууралт явслаа. Намын довтолгоо. За Голчун Синклерийн бие дамжиж байна да. Баянжаргалын давлалт. Буянжаргалын довтолгоо ганцхан хаалттай явж байна. Хамгаалсан Эрдэнэ тулганы довтолгоо. Пүлинсийн хууралт. Мизухо хоёр хаалтны ард хуурлаа. Мизухо Эрдэнэ тулган Пүлинсийн хаалт сул улсын тийш хаалтнаас татах боломжгүй бөмбөг явж байна. Шон дээр хүрч. Баянжаргалын довтолгоо. Нинжулар сулруулад оруулсан өрөө сэрэг довтолгоонд явна. Нэлээ урагшаа холболтой байна. Хоёр хаалтнаас бултуулаад орууллаа, хуураад орууллаа. Нямдод холбоод өгсөн. Дахиад Баянжаргал явсан. За хамгаалтаас урд ирж байгаа хүмүүгэн дээр Батзэргийн хэцүү зохиод оруулсан. Авчлаа. Нэг хагаад Синклерийн хаалтны зүүлттэй тэнцэж ирэх юм байна. Синклер өмнөх тоглолтод 10 хаасан шүү дээ. Мизухо Мизухо хуураад авлаа. Хотод тоглогч Мизухо. Баасан тулгын довтолгоо. Нямдолом хамгаалсан Эрдэнэ тулганы довтолгоо яваад төгсгөлийг хийж байна. Мундаг хамгаалал. Олон довтолгоог явуулсан Синклер хаасан. Нинжодрын хамгаалтнаас ороод ирэнгүүт нь довтолоод унаагаа авч байна. Ойлголцохгүй байгаа байсан. Оноо бол нэг оноо явуулж эхэлж байна да Оломо. Хаалтнаас гаргалаа Баянжаргалын довтолгоо. Ойртолоо. Эрдэнэ тулганаар явна. Эрдэнэ тулган дээр хаагаад төгсгөлийг хийж байна. Оломо хаагаад төгсгөл хийж байна.